65 хоног. Монгол улсын иргэн 4 хүүхдийн ээж Б амиа алдаад 1 жил өнгөрсөн байна. Өргөн амарчих газарт эмчлүүлэхээр хөвцсөн түүнд эмнэлгийн ажилтны буруу тарьсан тарианаас үүдэн амнасаа алдсан байж болцсошгүй гэх хэргийн талаар бид жилийн өмнөх тгстийг нэвтрүүлэхдээ бэлтгэн хүргэсэн билээ. 365 хоногийн хугацаанд хэрэг шийдэгдсэн эсэх өнчирч үлдсэн хүүхдүүдэд юу тохиолдсон талаар ямар нөхцөлд амьдарч байгаа талаар та бүхэнд хүргэх болно. 2021 оны 9-р сарын 28. Иргэн Б 45 настай эмэгтэй. Тэрээр коронавирусээр өвчилж эмнэлгийн тусламж үйлчилгээ авч байхдаа нас оров. Их сурвалжийн мэдээснээр тариагаа хийлгэж явахдаа царин цэнхэж ухаангүй болсон, удалгүй зүрхэн зогссон. Иргэн Б 45 настай эмэгтэй. Тэрээр коронавирусээр өвчилж эмнэлгийн тусламж үйлчилгээ авч байхдаа нас барав. Их сурвалжийн мэдээснээр тариагаа хийлгэж байхдаа царин цонхиж ухаангүй болжээ. Удалгүй зүрхэн зогссон байна. Түүнийг 3-аас 18 насны 4 хүүхэд нь хүлээж байсан юм. Хууль хяналтын байгууллагад өөрийн 5 цагт нас барсан талигачийн талаарх мэдээллийг 18 цаг 30 минутад бүртгүүлсэн байдаг. Өвчтний биеийн байдлаас үүдэн эмчин атрофин гэх тариаг хийхээр бичсэн байсан ч тарихтаар тракриум гэдэг тариаг андуурч хийсэн гэж арга гэрээхэнд нэмлэхийн зүгээс мэдээлжээ. Энгийнээр тайлбарлавал атрофины зүрхний пүүс бага байгаа үед дэмжих тариа, харин тракриум гэдэг нь мэс заслын үед арга ясны булчин сулалдах тариа юм. Шүүх шинжилгээний үндэсний хүрээлэнгийн дүгнэлт юу гэж гарсан юм бэ? Өхлийн шалтгаан. Тэгээ өхлийн шалтгаан бол угаасаа зүрхний булчингийн үйл ажиллагааг сайжруулах тариа хийжсэн тэр үед дүүдвэл ковид тусцсан байсан. Тэгээд 2 хоногт очин сайхан болцсон. Босоод яваад бид нартай инээ чанаагаад яриад видео кол хийж байгаа шүү дээ. Тэгээд одоо сайхан болцсон байна. Санаа зовлтгүй гэжсэн. Оройн 8 цагийн тариан дээр ухаалт тариа хийж яхад ухаалдаж эмчээ гэж хэлэл ухаалдаад унсан. Сэхэн рүү авч явлаа гэж хажуутлын орны хүн бидэрт хэлсэн. 2 хоног бид нар гадна байсан. Тэгээд одоо энэ аппаратыг садгаад бид нар 3 дугаар эмнэлэг рүү тархийг очиж одоо үзүүлмээр байна гэхэд бол аппарат салгахад зүрхэн зогсоод байгаа учраас салгаж болохгүй байсан. Салгаж болохгүй байгаа учраас бид нар яалтчгүй бид нарыг одоо ар гэрээс нь хүн байна гэдээ дуудаж оруулаад хэлэхдээ уучлаарай бид нар ингээд зүрхний булчингийн үйл ажиллагааг сайжруулдаг тариа хийх гэж байгаа. Зүрхний булчингийн үйл ажиллагаа сулруулдаг тариа хийгээд хийцээ бидний төмөн буруу гэдгийг хүлээн зөвшөөрсөн. Тэгээд одоо энийг бол мэдээж хуулийн юмыг яг баримтаар нь нотлохын тулд бол бие шиг энэ лабораторийн шинжилгээнд тэр тариаг өгч одоо хүний биед яаж нөлөөлдгийг гаргуулах гэдэг гэж би ойлгож байгаа. Гэтэл энийг гаргах гэж эрүүл мэндийн яам бол өөрөө салбар зөвлөлийн ажлыг ийм л байдалтай явуулж байна. Энийг бариад л багт. Шүүх шинжилгээний үндэсний хүрээлэнгийн дүгнэлт дээр бол одоо тарианаас үүдээ зүрхэн зогссон гэдэг юм байна. Ерөөсөө тэрнийг бол зөвшөөрсөн байгаа. Угаасаа атрофин гэдэг тариаг бол хийсэн учраас энэ бол ойлгомжтой. Энэ хэрэг бол ойлгомжтой гэжэлсэн. Тэр дүгнэлт нь бол тариа өхлийн шалтгаан төвчнгөө хүн нас барсан байна. Бид нар уушгийн үзлээ, уушгийн зүгээр байна. Ковид гэсэн мөртлөө. Тэгээ яагаад энэ хүнийг ингээд задлах болов гэтэл гинтийн тийм үгээрсэн. Тэр нь бол тэр тариа байсан гэдэг ийм дүгнэлт гарсан байгаа. Шүүх шинжилгээний эрдэм шинжилгээний хүрээлэнгийн дүгнэлт бол тийм байгаа. Иргэн Б нас бараад 1 жил өнгөрлөө. Ээжигээ бурхан болоход хөхнөөсөө гараагүй байсан охин нь нэг л өдөр ээж нь буцаад ирнэ гэж итгэж хүлээсээр л байна. Тэгэл 4 настай охин бэм барьдаг. Ээжигээ санаж л гэсэн үг. 8 настай хүүхд угаарцсан хүүхд тийм. Асуудалгүй яах вэ? Яаж байгаа бол гэж асуу. Ээж яаж байгаа? Ээж яаж байгаа бол гэж тайлбарлаж хэлдэг. Тэр жил гэдэг маш хурдан өнгөрч байна бидний хувьд бол ягаад гэвэл ийм ухаан санаа ийм хэцүү байдалтай байж хатал аюу хурдан өнгөрчт юм байна. Тэгээд оюутан хүн ч гэсэн сая би тэр бас уулзалтад ярихт бол ухаан санаа ийм байхад ямар хурдан өнгөрчт юм бэ гэж. Хурдл тийм нэг талтаагаараа шийдвэртэй зөвөөсөө гэдэг л
чи бас нэг талдаа ямаа шийдэхгүй явна гэдэг ямар гэдэг та мэдчихэж байгаа шүү дээ. Зорилго тодорхойгүй явж байна. Юм тодорхойгүй явна гэдэг ямар хэцүү байдгийг жилийн хугацаанд амсаал явж байна. Одоо ингээд жил өнгөрчлөө. Тэгээд нөгөө тариаг андуурч тарьсан албан тушаалтан эмнэлгийн зүгээс биднээс өөр хүмүүл өдөр цэвэрлэгчийг ажлыг хийлгэхгүй нэ тэрэ болоод 9 шид болж явах байсан баг. Гэтэл бид нар бол за бас тий чинь эмнэлэг өөрөө ингээд бид нар буруу тариа хийчлээ гэдгээ зөвшөөрчихөж байгаа юм чинь бас тэр хүндээ бас юу гаргаад хуулийн дагуу тий одоо энэ учрыг олтол ажилласан төтгөлзүүлэх энэ төр байх гэж бодоод бид нар эмнэлэгт найдаад л орхисон тий ягаад гэвэл тэр үед нөгөө бид нар ингээд буруу тариа хийчлээ уучлаарай гэж хэлсэн учраас хуулийн дагуу явчих واخ гэсэн чинь тэгж хэлээл болчтой юм байна. Тэгээд тэр хүн ажиллаа хийгээд явна. Бүр шинэ жилээр өргөмжлөөр шагнуулаад л тий зураг мурга тавиал явна гэдэг биднэрт ямар хүнд тусаж байгааг бид нар мэддэггүй юм байна. – 2022 оны 9-р сарын 28. Хэрэг явдал гараад бүтэн жил өнгөрсөн ч хууль хяналтын байгууллага шалгаж дуусаагүй байна. Сүхбаатар дүүргийн цагдаагийн 1-р хэлцээр шалгагдаж байгаа уг хэрэг прокурор руу шилжиж прокуророос буцаад цагдаагийн хэлц рүү шилжсэн. Шүүх шинжилгээний үндэсний хүрээлэнгийн дүгнэлтийг бол авсан. За нэмээд анагаахын шинжлэх ухааны үндэсний их сургуулийн дэрэгдэх эмээх судлал шүүх шинжилгээний танхимын дүгнэлтийг авах шаардлагатай болсон байна. Ингэснээр андуурагдсан тариа талигачийн үхлийн шалтгаан болсон эсхийг наривчлан тогтоох зорилготой. Гэвч 350 мянган төгрөгийн төлбөрийг авах шаардлагатай гэж танхим үзсэн бол цагдаагийн байгууллага энэ төлбөрийг буруутай этгээд нь гарах ёстой гэж үзэн хоорондоо зөрчилдснөөс үүдэн хэрэг удаашрсан гэж арга хэрэгт нь үзэж байна. Нэг жил болж чад шийдэгдэхгүй байна гэхээр эрүүл мэндийн яамны дэрэгдэх салбар зөвлөл гэж байд юм байна. Тэр зөвлөл болохоор ухаандаа яг энэ тарианаас болж нас орсон гэдгийг тогтоох зөвлөл гинэ. Тэгээ би 2 удаа очиж уулзлаа. 3 сард нэг уулзсан, 5 сард нэг уулзчих юм байна. Хүлээж ядаа тий. Гэтэл юу гэж хэлж байна вэ гэхээр бид нар бол цалин мөнгөгүй ажилтдаг, ажлынхаа засвар зайгаар хийдэг. Наад нэг цагдаа нар чинь мөнгө төгрөгөөч төлдөггүй тий. Тэгээд бид нар бол ер нь бол нэг амар шинээр юм тогтоохгүй шүү дээ. Шүүх эмнэлгийн шийдвэрийг л бараг үндэслэдэг гэж ярьсан мөртлөө яг зөвхөн химийн бод центр хэрэгжилж бид нар юм гаргаж байгаа гэд тэрнийх нь мөнгийг бол цагдаа төлсөн байлээ 100 гаруй мянган төгрөг 100 мянган төгрөг гэтэл одоо надад тэр хавар очиход 350 7 хүний 350 мянган төгрөг төлдгийг наад цагдаа чинь төлөхгүй дээ ер нь энэ төр гэд нэг ажиллаа хийх нэм хэцүү байдалтай хийж байгаа юм шиг санагдахаар нь би Сүхбаатар дүүргийн эрүүгийн засгийн ахлагчид дарагт нь өргөл өчөөд өгсөн. Ингээ 350 мянган төгрөг төлөх нь шүү. Энэ улсууд ийм учраас бид нар ажил удаашраад байгаа гэсэн яаж энэ хүмүүсийг би ажлыг хийлгэнэ гэдэг ингээ нэгдмээр хэрэглэгч тэгж байна хэлж байна гэсэн ийм өргөл өчөөд өгөхөд сая одоо дүгнэлт бол гарцсан аав энийгээ тий мөнгө төлж аавна. Тэр цагдаа чинь мөнгө төлөх ёстой гэж хэлж байгаа байхгүй. Гэтэл цагдаа болохоор юу гэж хэлж байгаа нөхөр би өмнө зөндөл ийм дүгнэлт гаргуулж ирсэн гэтэл ийм мөнгө төлдөг юм би одоо мэдэж байна. Хэдийнээс ийм болсон гэсэн 6 сараас ийм болсон гэж хэлж байна гэдэг. Ингээд төрийн байгууллагууд хоорондоо учир байдлаа олохгүй ийм байж хахад ард нь ингээд 4 хүүхэд таадаггүй юм бэлээ ерөөс. Эдгээр огт тадлын байхгүй те. Улаан цай улсын эмнэлэг твтчихэд амиа алдчихад байхад ард нь ингээд тэрнийг дотруулаад гаргачихад юу нь болохгүй бүтэн жил ингэж явчих. Би бол эрүүл мэндийн яамыг хардж байна. Энэ хэрэг бол яалтчгүй совилогч эмч гэдэг эрүүл мэндийн яамны өөрсдийнх нь одоо эмч ажилтнуудын буруу байгаа учраас энэ дүгнэлтийг бол яралтай одоо хугацаанд нь гаргаж өгөхгүй ингэж бүтэн 1 жил сунжруулж байгааг бол эрүүл мэндийн яамыг хардж байна. Эрүүл мэндийн яамд гомдолтой байна. Өөрөөр хэлбэл энэ хэрэг явдал ингэж удаашрах болсон шалтгаан нь энэ зөвлөл анагаахын шинжлэх ухааны сургуулийн дэрэгдэх
эрүүл мэндийн яамны энэ зөвлөлттэй холбоотой гэсэн үг үү? Тий, зөвлөл одоо цагдаа нуг нь хэлээд байна шүү дээ, тийм ээ. Шүүх хурлаар одоо шүүхөөр хэн буруутай этгээдэн тогтогдоод одоо бид нар байд юм уу? Тэр эмнэлэг нь байд юм уу? Буруутай тогтогдсон шүү дээ мэдээж тий. Тэгэхэд бол тэрнийг төлчихнө гэж хэлэхэд 350 мянган төгрөг авахын төлөө ингээл тэрнийг бариад суугаад байгаа байхгүй юу? Тийм ээ. Тий, одоо тэгэхээр би бол энийг бол ингээд өөрсдийнхөө салбарын хүмүүсийн буруутай үйл ажиллагааг хаацаалаад байна гэж эрүүл мэндийн яамыг үзэж байна. 10 хүний бүрэлдэхүүнтэй энэ танхимын гишүүдээс мэдээлэл авахар уцаар холбогдоход цалингаа авч байж шинжилгээний хариуг өгдөг гэсэн мэдээллийг өгсөн юм а. Юу бэцэхийг яваарай гэсэн. Юу ханаа нэг цалингийн асуудал тэр юу шийдэхгүй шүү дээ. Шийдэхгүй шүү дээ. Гэхдээ энэ нөгөө 300 мянган төгрөгийн төлбөр төлж авах юм шүү те. Төлбөр яг цалин энэ хийсэн зүгээр авсан юм чинь цалин авахгүй. За одоо бол мөрдөн шалах ажиллагаа үргэлжилж байгаа. Цагдаагийн байгууллагаас бол одоо тухайн хэрэгтэй холбоотойгоор хологдох байгууллагуудаас бол дүгнэлтүүдийг гаргуулсан. За хамгийн сүүлийн байдлаар эрүүл мэндийн салбар зөвлөлийн дүгнэлт бол өнгөрсөн 7 хоногт гарсан. За дүгнэлтийг бол одоо цагдаагийн байгууллага хологдохын салбар зөвлөлөөс хүлээж аваад одоо мөрдөн шалгах үргэлжлүүлээ явж байгаа. Мөрдөн шалгах ажиллагаа бол эрүүгийн хэрэг хянаж шалгах хуулинд заасан хуулийн хугацаанд шалгалтын ажиллагаа явуулж байгаа гэж ойлгож байна. Энэ шинжтэй үйлдэл дээр одоо эрүүгийн хэрэг үүссэн одоо үсэд одоо тухайн хэрэг материалыг гимруутай гэж үзвэл одоо шүүхийн байгууллагаас шилжүүлж шүүхээс хэргийг тэнцлэх ёстой. Тэгэхээр шүүх хурал одоо болоогүй байхад одоо хин нэг гимруутад тооцож болохгүй гэх үндсэн хуулийн зарчмыг үйлчилж байгаа юм. Шинжилгээ хийсэн ажлын хүйс 350 мянган төгрөгийг нэг нь төлөх гэж нөгөөх нь авах гэж үл ойлголцож байх зур талигачийн ар гэрийнхэн өдөр бүр хоног тоолон хүлээж байгаагийн хувьд энэхүү хугацаа алдаж байгаа нь нэг хүнд туссан гэдгээ хэлж байгаа юм. Тэгвэл хэрэг гарсан өргөн амарч газрын удирдлагууд тэр өдөр юу болсон талаар дахин ийм эрсдэл үүсэхгүй тулд тэд арга хэмжээ авах үүрэгтэй. Харин эмнэлгийн удирдлагууд өнөөдөр юу ярьж байгааг та бүхэнд хүргэе. Жилийн өмнө нэг эмэгтэйд тариа андуурч хийсэн гэдэг нэг асуудал болсон шүү дээ. Тэр асуудал юу нь юу болж цаашдаад байгаа? Шууд нөгөө хуулийн нэлээд байгууллага шалгаж байна. Шууд тэр өдөр би болц. Би өөрөө хараагүй. Хин тарианы юм байхгүй. Хүн бүжирдэж болохгүй учраас шууд цагтаа төгсөв. Тэр хариу нь гараагүй. Харин шүүх шинжилгээний дүгнэлт нь аргагүй байна тийм. Гэхдээ одоо яг би цагтаа төгөөл араас нь би хөлсөлдөж байхгүй шүү дээ. Тэр нь аль шатнд байгаа бүү гэдэг. Яг уу тэрнээс биш тэр бол асуудал нь бол цагтаагийн байгууллага шүү дээ. Тийм үү. Одоо нөгөө андуурч тариа хийсэн гэдэг байгаа ажилтан нь би тэр хүнийг буруутгаж хинж гаргаагүй байхад би тэрийг ажлаас халж чадахгүй шүү дээ. Агуу халах биш ямар нэгэн байдлаар нөгөө эмнэлгийн дотоод одоо үйл ажиллагаагаар зүгээр л ажил хийж байгаа. Зүгээр л хийж байгаа. Би тэр хүнийг нөгөө шийдвэр гаргаж чадахгүй. Надад баримт байхгүй. Зүгээр л эдгээр яна буруу тариа хийсэн гэдэг яриа гараад тэгээс шууд яцсан. Тэр өдөр харин гайхаад байсан юм. Яг сони байгууллагын дараа цагтаад өгдөг сони гэсэн. Би зүгтгцээ. Би өөрөө хин нэг хэлмэгдүүлчих боддгоо. Хуулийн нэлээд байгууллага нөгөө дүгнэлтээ гаргаагүй учраас одоо тэр гаргах нь би хүлээхгүй шүү. Цаагаар шийдэж явна. Эмнэлэг нөгөө дотоод журмаараа тариа андуурч тарьсан хэсгийг нөгөө тогтоох ч юм уу тийм ажлууд хийх. Тэрэн дээрээ илэрхтийн хурд чанар манайраа хурд цоглон халбаны хурд болсон байж таараа. Тэрэн дээр бол нөгөө баримтгүй учраас цагдаагийн байгууллага шийдвэрлэх гэдэг юм. Монгол улсын хүний эмчийн тангараг эмч бие инэрэнгүй үзэл буйны үлсийг эрхэмлэн дээдэлж эмчийн ариун ёс төрийн хуулийг чандлан сахиж эрдэнэт хүмүүний амнаас эрүүл мэндийн төлөө эрдэм чадал бие сэтгэлээ бүрнээ зориулж явхаа эх орон ард түмэндээ андгайлан тангараглая. Алхам бүрн үйлдэл бүрн хүний амь настай холбоотой учраас ийм тангарагыг өөртөө өргөдөг учраас хин дуртай нь эмчийн халаадыг өмсөж чаддгүй юм. Гэтэл өнөөдөр энэ мэд алдаа гаргаж байгаа нь эмчийн цагаан халаадны үн цэнийг бууруулж эрсдэл үүсгэж байгаа талаар шүүмжлэл цахим орчинд ч олон байна. Энэ төрх эмнэлэгт одоогоос 5 жилийн өмнө 7 сартаа жирэмсэн дүүмэн дөнгөж сургуулаа төгссөн ч юу ч мэдэхгүй цагаан халаад өмссөн мэдлэггүй хүлээ авахын эмч нэртэй хүүхэн яг үүнтэй адил тариа андуурч хийснээс үүдэн 2 хүнийг бурхан болгосон. Би саяхан өргөн амарч газар хэвтэн эмчлүүлсэн үнэхээр хариуцлагагүй ажилдаг. Эмнэлгээс би ковид тусаад тусгаарлах өрөөнд очсон.
Тэнд яг шорон шиг нэг ч имжирж би энэ яаж вэ гэж асуугаагүй, үзлэг хийгээгүй. Миний бие муутахад эмч ирээгүй. Энэ ковидтай хүмүүс үхэн эзэгсэн зан гаргасан. Балиар юмнууд тариа андуурч хийсэн стори дээр нь бүгд бичээстэй байгаа. Тариа андуурч хийснийг нь бүгдээрээ мэдэж байхад хүлээн зөвшөөрч чадахгүй юм да. Энэ эмнэлэг ямар ч хариуцлага байхгүй нь үнэн шүү. Намайг эмнэлэг твтэж байхад нэг ахад нэг тусал хийхийн тулд хоёр өөр юм холиод тарих гэж байсан. Тухайн үед тэр ах уу мдээгүй байсан бол тэр сувлагч хүн алах байсан. Өргөн амарч гац угаасаа хариуцлах хүмүүс байт юм билий. Сайхан найз минь ингээ алаа ажиллаа шүү дээ. Банк ямар нэгэн аргаар зээлээ төлүүлнэ. Хохирогч бэ нөхрийн хамт ипотекийн зээл авсан. Хохирогчийг нас барахаас 6 сарын өмнө нөхөр нь Өмнөговь аймагт ажлын байран дээр нас баржээ. Тэдний ипотекийн зээлийг үлдэгдэл 70 гаруй сая төгрөг юм. Зээлдэгч болон батлан дагч нь аль аль нь нас нурсан учраас энэ зээл 4-өөс 19 насны хүүхдүүдэд нь өвлөгдсөн байна. Эцэг их нь 20 гаруй жил улсад татвар төлсөн ч тэдэнд өвлөгдөх зүйл нь ипотекийн зээлийн өр байлаа. Банкнаас зээлээ төлүүлнэ, харин зээлдэгч болон батлагдагч нас барсан учраас хүүхдүүдээр нь төлүүлнэ гэж мэдгдсэн юм а. Зээл бол Улаанбаатар банкаар анх хийгдсэн зээлийн гэрээтэй. Улаанбаатар банк, Худалдаа хөгжил банк хоёр нийлэхдээ одоо даатгалын компаниудаа яаж зохицуулснаа биднэрт ил гаргаж хэлэхгүй байгаа. Улаанбаатар банк бол мандал даатгалтай байсан билээ. Мандал даатгал дээр надад очиход Улаанбаатар банктай нийлснээс хойш ямар даатгалын компанитай байгааг нь биднэрт мэддэхгүй. Учир нь та банкндаа ханд гэсэн. Банкуд биднэрт юу гэж хэлж байгаа вэ гэхээр одоо том хүн оюутан болж байгаа юм чинь 5 жилийн дараагаас эхлээд мэдээж ажил хийж таараа. Гэдэг Монголд ажил олдож байгаа билүү тийм биз дээ. Тэгээд 5 жилээс эхлээд та нар өөрөө төлнө гэсэн зээл байрныхаа зээлийг төлж эхэлнэ гэсэн ийм өргөдөлчөд өгчих гэж байгаа байхгүй. Тэгэхээр энэ ипотекийн зээл бол өвлөгдөд үлдчихэв. Ээж нь сувлагчийн хариуцлагагүй одоо сувлагчхөө бид нэгдүгээр төрөх эмнэлгийн буруутай мó эмчийн буруутай мó сувлагчийн буруутай мó мэдэхгүй. Энэ тогтоодог газар нь тогтоох гэж бүтэн жил болчих. Тэ? Ингээд тодорхой гэсэн мөртлөө ингээд бүтэн жил болчих. Одоо тэгэхээр хүүхдүүд нь бол одоо зээлээ төлөхгүй байгаа гэж ойлгож байгаа. Тийм, төлөхгүй. Ер нь хэдийн хугацаа хүртэл төлөхгүй байх боломжтой хүүхдүүд нь. Зээл төлөхгүй байх гэдэгт ойлголт бол нэг жилийн хугацаанд л байна л да. Өв залгамжлын асуудал жилийн дараа үүсдэг. Нэг жилийн дараа хэрхэн нээдэг. Тэгээд жил 1 сар болонгоо шууд автоматар нийтэр өвлөгчнөртөө шууд тэр автоматар очдог. Хэрвээ нөгөө хүмүүс нь татгалзаа яваад байгаа бол тэр зүйлүүд бас илэрхийлээд хуулийнхаа дагуу явуулдаг. Тэгэхээр нөгөө нэг том хүүхдийг энэ ажил дээр гарсны дараа нэг 5-6 жилийн дараа үгүйсэх төлнө гэсэн юм ярь. За зүгээр тиймэрхүү байдлаар авч үзүүл яаж яана л гэдэг зүйл бид нар банкны хувь зүгээр авч боломжтой зүйлээ л ярьсан болохоос шууд тгийе гэдэг зүйл бол тулаагүй. Гэвч даатгалын компаниуд ч банкнд үйлчлүүлэгчээ жил тутам даалтал төлөх ёстойг сануулдаг тогтолцоо жил байдаггүй. Мөн хөл хорионоос үүдэн бүх зүйл зогсон байдалд орсон даатгалын маргаан үүсгэх шалтгаан болжээ. Өнөөгийн байдлаар Монголд 15 даатгалын компани үйл ажиллагаагаа явуулж ипотекийн зээл авсан иргэдийг хамруулдаг. Ипотекийн амь насны болон барьцаа хөрөнгийн даатгалд хамруулдаг учраас талигаач нарын даатгуулсан гэх компаниудаас энэ тохиолдлыг тодруулахад гинти ослын улмаас амиа алдсан бол тэр бол эмчийн шууд үлдлээ шүү дээ. Зүрхийн зогсоолч жоохгүй ажиллаж исэн зүрхийг. Тэгэхээр энэ чинь гинти осолохгүй тэр хүн одоо гадны нөлөөтөөс орсон байгаа байхгүй. Зүгээр ажиллаж исэн зүрхийг тариа буруутай унж бусдын одоо тэр ямар эрсдлээр явах вэ? Гуравдагч тэгээд санаатай болон санамсаргүй үйлдэл ахгүй. Тэр тэгэхээр тэр эрсдэл нь даатгалын эрсдэлд орохгүй гэсэн. Тэгэхээр магадгүй шүүхэр яваад юу яаж болох байсан баг л та. Тэр эмчээс нь хэмжилдэг ч юм уу те. Тэг хөвлөгчийн даатгалын амьсны даатгал хийлэгчээд хүн нас энтчээд байхад ягаад даатгалын компаниуд төр хариуцлага хүлээхгүй ингээд гэрээ бариад ийм зүйл яваад байгаа. Ягаад энэ олон гэрээнүүд байгаа даатгалтай холбоотой. Үе нөгөө нэг хууль шинжлэгдээд санхүүгийн зохицуулах хороноос гарсан журмын шинжлэгдээд ингээд их зүүн байдлыг дордуулаад байна шүү дээ. Тэр зүйлүүдийг хүртэл та нар ер нь бол ярих хэрэгтэй. Энд бол банк бол урагтан бол биш. Банк зөвхөн зуршлагч үйл ажиллагаанд явж байгаа. Тэгэхээр энэтэй холбоотой тэгэхээр ер нь бол аюулгүй асуудал гардаг. Даатгалтай холбоотой. Аюулгүй асуудал гарна. Тэрэн дээр юм болгон дээр баг банк буруутаж баг үлддэг. Шүүхийн процесс ажиллагаан дээр хүртэл ер нь бол даатгалын компаниудаас болсон үйл ажиллагаан дээр хүртэл банк хохирол авсаал явждаг. Даатгалаас ипотекийг төлж барагдуулахаар гэрээндээ тусгадаг. Гинти ослыг зам тээврийн эсвэл өндрөөс унаж амиа алдсан гэх мэт тохиолдолд олгоно гэж байгаа юм. Гэтэл талигаач 3 дахь чиглэлийн санамсаргүй болон санаатай үйлдэлийн улмаас амиа алдсан бол олгохгүй гэж үздэг.
Талигаач нарын даатгуулсан гих 2 компани дээр очиж тодорхой мэдээллийг авахд ипотекийн зээл авах үед хийдэг гэрээнд энэ гинтийн байдлаар 3 дахь этгээдээс үүдэлтэйгээр амнасаа алдсан тохиолдолд зээлийг нь барагдуулах гэсэн заалт байдаггүй гэдгийг хэлж байгаа юм. Өөрөөр хэлбэл өнөөдрийн байдлаар ипотекийн зээл авч байгаа иргэд даатгалын гэрээ байгуулахдаа заалтуудыг нь уншиж судалдаггүйгээс үүдэн өөрсдөө хохирдог гэсэн тайлбарыг өгч байгаа юм. 365 хоногийн хугацаанд шийдэгдээгүй хэрэг болон өнчирч үлдсэн хүүхдүүдийн асуудлыг өнөөдөр та бүхэндээ хүргэлээ. Анхаарлаа хандуулсан танд баярлалаа.